Энэ удаад бид Монгол үндэсний нэгдсэн улс байгуулахын төлөө олон үеийн тэмцлийн сүүлчийн тулгуур болж явсан Хорлоогийн Чойбалсангийн тухай толилуулгаар бэлтгэлээ. Солийн данзан устгах шийдвэр гаргасан Монгол Ардын Урсгалт намын 3 дугаар их хурлын дэлгэрэнгүй протокол тэмдэглэснээр хурлын төлөөлөгчид Цэвэн Жамсрааноогоос Чойбалсан Оросын хүн гэдэг үнэн үү гэж асуусан тэрээр Оросууд өөрсдөө л Чойбалсан манай хүн гэдэг юм шүү дээ гэсэн хариу өгсөн байна. Яагаад ийм асуулт гарсан бэ гэвэл солийн данзан авч явах ажиллагаанд Чойбалсан идэвхтэй оролцжээ. Гэхдээ энэ чухам ямар утгатай асуулт хариулт байсныг хэн ч ухаж ойлгосонгүй өнөөдрийг хүрчээ. 2003 онд Оросд хэвлэгдсэн Олег Шишкиний Шамбал хүрэх зам буюу Гимлан төлөх тулдаан гэх номонд дэлхийн хувьсгалын төв штаб Коминтерний Монгол төвдийн хэлтсэн эрхлэгч бөгөөд Монгол төвдийн нутагт агенттуудаа холбоо барьж тагнуулын мэдээ цуглуулах хүндсэн үүрэгтэй Сергей Степанович Борисов 1920 оны 8 дугаар сар гэхэд Монголын хүрээ 8 дахь нууц улсуудын байраар үйлчлүүлдэг 2 агенттай болсон нь хожмын Монголын хувьсгалын удирдагчдаар тодорсон Сүхбаатар Чойбалсан 2 байлаа гэжээ. Орос орнд 1917-1924 оны үед Улаантан цагаантны эвдэршгүй тэмцэл Улаан террор, цагаан террор нэрээр явагдаж байсан учраас тусгай албаданч агентуудаа өдөн хатгагч агент, алан хятагч агент хэмээн албан ёсоор нэрлэж байжээ. Тэгэхээр зөвлөлтийн Улаантан чекистүүд өөрийн агент Чойбалсан солийн данзны эсрэг өдөн хатгагчаар ашигласан нь ойлгомжтой болж байна. Харин Монгол Ардын Урсгалт намын 3 дугаар их хурл зогсмын бодоо Дамжны Сүхбаатар нарын аль нь ч байсангүй. Зөвлөлтийн Улаантан сургагчид тэдний эсрэг бас л Чойбалсан ашигласан байж болохыг түүхэн баримтуудаас ажиглаж болно. Нөгөөтэйгөр Сүхбаатар нь зөвлөлтийн тусгай албаны агент байсан юм бол яагаад эд залуу насндаа нас нөхчөж Чойбалсан намд үлдсэн юм бол гэх асуулт байна. Үүнд ганц л хариулт өгч болно. Тэр зөвүүн цагт зөвлөлтийн зэрэг улс төрийн тусгай албад тагнуучид агентууд басаа үүрэг даалгаврыг уг дуугүй биелүүлэх хэрэг татгалзаж өрчвөл албанаас зайлуулахаас алж устгах хүртэл хатуу хариуцлага хүлээх амлалт хамраг өгч авцдаг байжээ. Бодоос Дамжны Сүхбаатар Оросын улаантнуудаас тулгасан үүрэг даалгавраас татгалзсан буюу зөрчсөн учраас хариуцлага хүлээж үүрэг даалгаврыг уг дуугүй биелүүлдэг байснараа Чойбалсан амьд үлдсэн бизээ. Гэхдээ Сүхбаатар Чойбалсан нарыг удирдуулахаар зөвлөлтөөс сулгасан хэн нэгэн өдөн хатгагч алан хятагч мэрэгжилтэн байсан нь мэдээж билээ. Зөвлөлтийн ийм товчлагч агент нь цэргийн зөвлөлийн тэргүүлэгч Бүгд Жирэнчэнөө байсныг эдүүгээ Монголд байгаа бүхий л түүхэн баримтчиг харуулдаг. Хэрвээ Бүгд Жирэнчэнөө Коминтерний Монгол төвдийн хэлтсэн эрхлэгч байсан нь үнэн л юм бол Монголын нутагт агентуудаа удирдан тагнуулын мэдээ олох үүрэг хүлээсэн нь ямар ч маргаангүй үнэн гэдгийг Сергей Борисовын тухай дээр дурдсан баримт нотолж байна. Гагцхүү Сергей Борисов нь 1920-1921 онд Монголын нутагт ажиллаад Бүгд Жирэнчэнөө гэрмэлц төвдийн нутагт агент тагнуулын ажлаа зохион байгуулахаар явжээ. Коминтерноо зөвлөлт орсон цэрэг улс төрийн тагнуулын стратегчдийн тооц төлөвснөр төвдөд хувьсгал экспортлох тэдний үйл ажиллагаа Монгол зохиосон аппарат комбинацийн төвд хувьдраар хэрэгжих ёстой байжээ. Сергей Борисов 1922 онд төвдөд нэвтэрч 13 дахь далай ламтаа уулзаж чадсан бөгөөд 1924 онд төвдөд зэвсэг оруулах экспедицээр дахин очиод шившигтэйгээр хөгжсөн байна. Хэрвээ төвдөд хувьсгалын экспорт хэрэгжсэн бол Эренчинөө шиг товчлагч агентар Авган Дөржийг хамаг тэн суулгах байжээ. Авган Дөржий бол хаант Оросын үед төвдийн далай ламын дэрэг суулгасан тусгай агент байжээ. 1918 онд түүнийг Оросд байхад нь Большой чекистүүд баривчилж шоронд сар гаруй хориод хамтран ажиллах амлалт хамраг аваад суулгасан байна. Большевикуудын төлөвөө хэрэгжсэн бол Авган Дөржийг Сүхбаатар шиг Чойбалсан шиг төвд агент олдох байсан байхад та. Гэвч Авган Дөржийг Оросын тусгай даалгавар хүлээсэн нууцаа далай лам задлсан учраас төвдүүд Оросд итгэхээ болж Коминтерний хувьсгал экспортлох төлөвлөгөө балран унжээ. Коминтерн Большой чекистүүдийн төлөвлөснөөр бол Авган Дөржийн араас Монгол улс төрийн цуврал алга үлдэж туршлагдсан супер тагнууч террорист Яаков Билүнхэн очиж удирдах ёстой байжээ. Үүнээс бодоход 1921-1924 онд Бүгд Жирэнчэнөө ганцаараа толгой мэдэн улаан террор хийж байсангүй. Түүний араас зөвлөлтийн тагнуулын нууц заавлагч Яаков Билүнхэн гардан удирдаж байлаа. Бид Яаков Билүнхний тухай Монголын алдар тагнуулч Намжлын хаян хервагийн тухай нэвтрүүлгээрээ тодорхой үзүүлсэн билээ. Оросын тагнуулчид Хорлоогийн Чойбалсан 1913 онд эрхүү суралцах байсныг эхлэн судлаж өөрт хамаагүй бол эргэн тойрны үйл явдалд оролцдоггүй. Зөвхөн дээрээс даалгавар өгөхийг хүлээдэг, авбал биелүүлдэг, аймхаа номоо атлаа хонзон самдаг гэх мэт сул талыг нь олж тогтоосноор Монгол хувьсгал экспортлохын төлөө Оросын их гүрний төрийн алга үйлдэлтэй чадмаг ашигласан юм. Гэхдээ Чойбалсан дангац хамтран зүтгэгчдтэй хонзогнож байгаагүй. Харин зөвлөлтийн чекистүүд тийм болгож харуулахыг зорж байсан юм.
бүх цэргийн жанжин Чойбалсан цаг үеийг тааруулан өөрийг нь нөхдийн эсрэг бороохон болгон ашигласан улаан Орсын алуурчин чигкэслүүдийн толгой дээр өш онзонгоо буулгасан удаатай. 1927 оны 10 дугаар сарын 15-наас 16 шилжих шөнө Дотоодын хамгаалалт газрын зааварлагч Яаков Бэлэнгэн, цэргийн штабын шинэ зааварлагч Шеко 2 Монголын цэргийн жанжин Чойбалсангийн гэрт очиж цэргийн зөвлөлийн хэвлэх хилцлийн нарийн бичгийн дарга Несторыг баривчилж зөвлөлтийн нутагт хөрвүүлэх тушаалыг улс төрийн тагнуулын нэгдсэн газрын гадаад тагнуулын хилцлийн удирдлагаас хүлээн авснаа мэдэгджээ. Несторын урд нь цагаантны зэрэг алав хааж явсан хүн ажээ. Чойбалсан мэдлэгээ байгуулахын ажилтныг түүний зөвшөөрлөг баримтлахыг эсэргүүцсэн ажээ. Гэвч 17-нд Бэлэнгэн Шеконор Несторыг баривчлан хөлж онгоцон дажаа дээд үд рүү явуулсныг түнд мэдгдсэн байна. 10 дугаар сарын 18-нд Монгол ардын хусгал тамирын түүх орны хурал яаралтай хуралдаж Шеко Бэлэнгэн хоёрыг албан тушаалаас байлуулж эх оронд нь буцаан хөөх тогтоол гаргажээ. Тогтоолын хувийг октябрийн хүслийн 10 жилийн ойн баярт оролцохоор явсан Монголын төлөөлөгчдөр дамжуулан Сталин Коминтерний тэргүүлж байсан Бухарын улс төрийн тагнуулын нэгдсэн газрын гадаад тагнуулын хилцээнд дарга Трилисер нарт гардуулжээ. Тэд хоёр зааварлагчийн арга буюу Монголоос эргүүлэн татсан юм. Гэвч Сталин бод Бэлэнгэн тохиолдсон энэ түүхийг яг 10 жилийн дараа Чойбалсан сануулсан ажээ. Энэ 1937 оны их хаалгыг Чойбалсангийн гараар хийлгэснээр хэлж байгаа хэрэг. Ер нь Оросын большевик тагнуулчдын хувьд Яаков Бэлэнгэнийг Монголоос хон явуулснаас үүдэн Чойбалсангийн нэрийг баруунтны удирдагчдын жагсаалтанд оруулах явуулах гэж хэлсэн байна. Тухайлбал Намжлын хаян Хорвоогийн өөрөө хэлсэн байж болох мэдүүлэлт баруунтны удирдагчдын дотор цэргийн яамны сайд асан Хатанбаатар Магсаржовын нэр байдаг боловч зөвлөлтийн хэн нэгэн сурагчаас Чойбалсангийн нэрийг хэлж өгч бичүүлсэн илэрхий нэрсийн жагсаалтыг мэдүүлгийн завсар тусад нь хавчуулж хавсаргасан байдаг. 1934 оноос хойш болов уг жагсаалтаас Чойбалсангийн нэрийг цоолж авсан байна. Тэглээч хаян Хорвоогийн мэдүүлгийн Орос орчуулгад Чойбалсангийн нэрийг Орост нь хэвээр үлджээ. Энэ мэтээс Монголын тагнуулын албаныхны далд эсэргүүцэл хойч үедээ баримт үлдээсэн байдал ажиглагддаг. Эдүүгээ Оросын судлаачдын гаргаж буй баримтуудаас үзвэл Монголын удирдагчид 1925 онд Элбэгдээр Жирэнчиног хөөж явуулсан гэх боловч үний эрэхтэй 1926 оныг дуустал өөрөөр хэлбэл Бэлэнгэнийг дахин ирэх хүртэл дотоодын хамгаалах газрын нууц зөвлөгчөөр үлдээн ажилуулсан байж болохоор байна. Тэгэхээр 1927 онд Яаков Бэлэнгэнийг Монголоос готомшигтайгаар хөөгдөхөд Хатанбаатар Магсаржов төдийгүй Элбэгдээр Жирэнчинооч жанжин Чойбалсан зоригжуулсан байж магадгүй. Зөвлөлтийн улс төрийн тагнуулынхан 1934 онд Чойбалсан Сүмбийн эрэг гэгчид холбогдуулан Москвад авчиж байцаахтаа энэ бүхний учрыг олоод Яаков Бэлэнгэн тохиолдсон түүхийг түүнд сануулж нийт монголчуудаас хариугаа авах боломж олсон бололтой. Элбэгдээр Жирэнчиног 1936 онд ганцаарчлан баривчилж хороосон атлаа баруунтны хүлээн зөвшөөрөгдсөн удирдагчдын нэг Цэвэн Жамсраног 1937 онд бусдын хамт баривчлаж хороосон нь 1927 онд Яаков Бэлэнгэнийг Монголоос шившигтэйгээр хөөгдөхөд Элбэгдээр Жирэнчиноо үнэхээр Чойбалсан нөлөөсөн байж болохыг харуулна. Хоёрт Цэвэн Жамсрано Элбэгдээр Жирэнчиноо нар бол Монголын нутагт суурьсан бурайд нарыг хомроглон устгахад эсэргүүцэх нийтийн хөдөлгөөнч гаргаж чадах нэр хүндтэй хүмүүс учраас тэднийг урьдчилан өгөө хийж Чойбалсангийн замыг цэвэрсэн болов. Тэгээд ч зөвлөлт Монгол хоёр улсын нутгийг даман ажил төрж байсан бурайд нарыг хомроглон хэлмэгдүүлэх ажиллагаа 1937 онд эхэлсэн бөгөөд тэрхүү аргалахыг зөвлөлт төрөөс санхүүжилсэн баримтыг эдүүгээ Оросын судлаачид нийтлсэн байна. Ийхүү чухам 1934 оноос эхлэн зөвлөлт төрийн этносчид аллах хядлах яагаад хууль хяналтын хүрээнээс хайлж хэмжээ хязгаараа авсан юм бэ? Коминтерний тагнуучид агентууд анхнаасаа л зөвлөлтийн цэргийн тагнуулын удирдлагад байсан юм. Эренчиноо Сүхбаатар Чойбалсан нарын эхнээсээ Монголын цэргийн салбарт байршуулсны учир нь чинь. Гэтэл зөвлөлтийн улс төрийн тагнуулынхан цэргийн тагнуулынхаа ажиллагаанд гар дүрч хутгалснаар тэдний хооронд зөрчил үүсчээ. Энэ тэдний зорилгын биш арга барилын зөрчил байсан юм. Жишээлбэл цэргийн тагнуулынхан Локсмын бодоо Дамдны Сүхбаатар нарыг албан тушаалаас нь зайлуулаад орхих байсан байж магадгүй. Гэтэл Яаков Бэлэнгэн мэт улс төрийн тагнуулчид гар дүрж тэднийг алж хорлож устгахад хүртэл эрхээ хэтрүүлж түүндээ хуучин нэг намын гишүүн Элбэгдээр Жирэнчиног татан оролцуулсан байж магадгүй. 1930-ад онд зөвлөлтийн цэргийн тагнуул улс төрийн тагнуулын арга барилын зөрчил туйлаа хүрч Сталинд нэр нүүр олж эрх тушаал ахих гэсэн хэнэрхэл болж хуурсан байна. Дээр нь Япон Германы тусгай албадаас Сталины амьд хүрэх гэсэн зөвлөлтийн цэргийнхний хуйлдаан гэгчийн тухай хуурамч мэдээллийг зориуд улс төрийн тагнуулынханд хүргэж байсан явдал Сталины хардлага сэрдлэгийн хилэнг улам бадраажээ. Иймхүү 1932 онд Сталин Коминтерний удирдлагыг мэдээлэл авч байна гэсэн шалтгаар түүний